Бизнес радио 98.9 Magic Choice санхуугийн мэрэгчсэн үйлчилгээний төв хамтран бизнес эрхлэгч танд мэдвэл зохих санхуугийн зөвлөгөө 11-р сарын 17-наас эхлэн өдөр бүр 13 цаг 5 минутаас танд хүргэнэ. Таны санхуугийн боломсруулын төлөө. Бизнес радио 98.9. Өдөр бүрийн сонсогчдоо өнөөдрөө манай студид Magic Choice санхуугийн мэрэгчсэн үйлчилгээний төвийн мэрэгчлэнүүд та бүхнтэй аудит болон за татврын зөвлөх үйлчлэгч хэний талаар ярил хэлэхээр өргөдөн ирээд байна. За манай студент мөнх заяа алтан цулнаар ирсэн байна. Сайн байна уу? Сайн сайн байна уу. Аудитын талаар яриага ихлүүлье гэж бодож байна тийм үү? Аудит гэж яриад байгаан юу вэ хэнэг тодорхойл. За аудит гэдэг нь бол ерө forKey та аудио гэсэн өнгнэс гаргалта. За энэ маань болохоор таныг сонсч байна. Таны найдвартай сонсогч байгаа хүмээх хатгай илэрхийлсэн юм ойлголтын баа. Тэгэхээр аудитын төрлүүд гэхээр явах уу ямар ямар төрлүүдтэй явах вэ? За аудитыг бол дотоод дотоод аудит, гадаад аудит гэсэн хоёр төрөл туугаж авч үзвэд. За тэгэхээр дотоод аудит гэдэг нь юу вэ гэхээр тухайн байгуулгын удирдлаг балан ажилтнуудад хэрэгтэй. Аа тухайн компанийн үйл ажиллагаанд хамгаалалттай байдаг бол гадаад аудит гэдэг нь болохоор заавуу хийхдэг аудит гэж байдаг. За энэ манд тулараа аудитын тухай хуулиндаа заасны дагуу одоо 50 сая төгрөгийн хөрөнгөс дээш хөрөнгөтэй бол аудит хийлгэнэ. Аа эсвэл компани гадаадын хөрөнгө оруулалттай компани мэхмэл заавуула аудит хийлгэнэ гэх юмшлэн гээд шаардсан дагуу заавуу хийгдэж байгаа аудит гадаад аудитэд хийж байгаа. За тэгэхээр гадаад аудит нь бол хинт хэрэгтэй байх гэх юм те төрийн байгууллаг болон тайлангаа дшахч байгаа санхүү төрийн сангийн хэлтэсээс тендерийн байгууллагууд ч гэдэг юм хөрөнгө оруулагчид тэгтэй байд. Аа тэгэхээр аудити аудитын байгууллагууд гэж яг ямар байгууллагуудыг хэлэх юм? За аудитын байгуулагвал нэгдүгээр шат хараат бус байх хэрэгтэй. За хоёрдугаар нь санхүүгийн мэрэгжлийн үйлчлэг үүсэлдэг аа мэрэгжлийн аудиторуд ажилдаг. Дээрээс нь сангийн аmnи тусга зөвшөөрлтэй төрийн зарим чиг үүрийг хэрэгжүүлдэг байдаг юм аа. Аудитор гэж яг ямар хүн байх вэ? За аудитер гэдэг маань болохоор мэрсэн их юм авчих байх ёстой. Нэгдүгээр зэрэг. За хоёр дахь тухайн аудитын баглуудаа 2-3 жил ажилласан туршлагатай аудитын хэрэг болох шалгалтанд тэнцсэн. За сангийн хүн бол санхүү дэлний аудитик хэрэгтэй өгдөг. Аа. Тэгвэл аудитын гол зорилго нь яг юунд вэ? Аудитын зорилго гэдэг бол тухайн хэрэглэгчдийн үнэн зөв баталгаатай мэдээлэл хангах явдал эдэг. Аудитер бол хэрэглэгч гэж одоо яг ямар хүмүүсийг яаж тодорхойлох вэ? За хэрэглэгч гэдэг дээр болохоор нэгдүгээр бид түр хэлсэнтэй жишэээр одоо Монголын хөзэлт гэвэл жишэээр заавал аудитын тайлнал санхүү дөрөв сангилц тушаанааг нэгдүгээр хэрэглжмэн болохоор түрэн сангилц олчихжээ. За хойгоор хэрэглэжтэн юм хэмэвл одоо тендерт тендер зарж байгаа байгууллага заавал аудитын тайлнал шаарддаг. За тийм хүн та ямар нэгэн компанид одоо хөрөнгө оруулчих гэж нсүл зээл авах гэж бол бас аудитын тайлнал бас шаарддаг хэрэгтэйэд гэр хүмүүс үү хэрэглэгч болдог. Аа тэгэхээр аудитийн одоо яг ажил ажлын хөлсний хөвд ямар үүтэ ямар хэмжээнд вэ? За Монголын мэрхсэн төлөвлөгөөчдийн институтийн тэргүүлэгчдийн 2007 оны 3 сарын 9-ний 4-р татгал болохоор 3-аас доошгүй хүнтэй нэг аудитын баг нь 1 цагийн үстэн 58 сая төгрөгийн доошгүй байна гэж заасан байдаг. За мөн тухайн аудитын баглууд бас өөрөнгөсөн үнийн бодлоготой байдаг. За жишээлбэл 50 сая төгрөгийн нийт хөрөнгөтэй багцоод бол хөрөнгөнийх нь 1-с одоо хэтрэхгүй байна гэсэн ч байдığım үү те. Аа ингээд өөр өөр үнийн болгоос амарад үнэ зөв хамгийн доод тань шинтал ихгээр өнөд болно гэсэн үг. За мөн тэгэхээр санхүүгийн зөвлөгөө өгөх бол 1 цагийн хүстэнд 55 сая төгрөс авхгүй байсна гэсэн таатай шүтээд. Тэгэхээр яг аудитын байгууллагын одоо үйл ажиллагааг илүү дэлгүүлүүлэл аудитын байгууллагын ер нь ямар үйл ажиллагаа та юу хийх вэ гэх юм байгуул. За аудитор гэдэг маань болохоор тухайн байгууллагын санхүүтэй байлгийн шалгаад одоо жишээлбэл тухайн байгуулгад санхүү байдлын тайлан, орлогын дэлтрэнгүүр тайлан, өөрчлөлийн тайлан, мөнгөлгийн тайлан гэдэг үндсэн дөрو төрлийн тайлан гаргаад одоо санхүү дատраг хэлц дээр тушааж байгаа. За тэгэхээр аудитор гэдэг тааш шиглээ санхүү байдлын тайлан дээр танаа мөнгө төнтэй адилхан өрөнгө нь 10 сая төгрөг байна гэж хэлэх юм бол тэр 10 сая төгрөг нь хэдэн таасан дээр байсан бэ? Хэдэн харилцагч та харилцагч таасна дээр төгрөгийн долларын дасна дээр байршаамаг гэдгийг тухайн кассийн тайлан болон харилцагчийн хулгайтай тулгаж шалгаж дүнэлт зөвлөгөө өгдөг юм газар байгаа. Өөрөөр хэлбэл тооны ав таа байгаа тэр бүх тааг нягталж шалгаж дүнэлт өгдөг гэсэн үг. Аа. Яг ямар дүнэлт өгөх гэсэн үг вэ? Тодорхойл. За аудитер бол үндсэндээ дөрوн төрлийн дүнэлт өгдөг. Нэгдүг Хоёртын зөрчилтэй дүгнэлт бүхий тайлан, заа гуравтын сурагдлын дүгнэлт бүхий тайлан, заа дөрөвтөнд дүгнэлтхээс татгалцсан тайлан гэсэн тайлангуудыг үүтгэв. Тэгэхээр аудиторын зөвлөмж гэж яг юу хэлээд байн? Юунд одоо тийм хэрэгтэй багш аргаталтаа юм юм. За аудиторын болохоор дүгнэлт гаргахаас өмнө тухайн аудит явууцдаа тайлцсан одоо а тoнт байгуулга дээр эм алдаа тутагдлаа. Энэ нь цаашдаа эм эм ёрстэл учруулж болох байлаа. Тэгэхээр энэ нь иштлийг одоо ингэж ингэж одоо зас залруулах хэрэгтэй гэдэг зөвлөмжийг өгч тайлцуулдаг. За тэмгүүр тухайн удирдлага маань болохороо а тэр зөвлөмжтэй тайлцаад манай санхур тайлан хэрэв болж утггүй байх юм бол санхур тайлангийн хаалтаг зас залруулсны дараага би одоо жишээ зөвчлөлтөө ч юм уу сурга дүнэлт өгч చేсэн бол залруулсны дараа зөвчлөлгүй гэдэг тайлангаа өгч болно гэсэн үг. Яг амдирал дээр энэ аудит гэх юм зарим байгууллагууд одоо нөө удирдлагууд ч юм уу тийм ээ захирлууд нь ч гэдэм юм тэр хүмүүс нь зүгээр л нэг жилийн эцйн тайлан болохоор ногоо санхүү төрийн сангийн элдэст баталгаажуулах гэдэг нь тамгалт аруулдаг юм шиг сэтгэж явдаг хүмүүстэй байдаг. Аа бид тэмдгийн чанартай л юм шиг тийм. Тэгэхээр яг ингэж ойлгож байгаа хүмүүсийн хувьд бол аудит гэдэг бол ерөнхийдөө тийм үн цэнтэй зүйл биш юм шиг одоо сэтгэгцэн явж байгаа хэрэг нэ шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр хүмүүс бол айгу буруу ойлголттой явдаг байхгүй юу? Одоо жишээлбэл гүцтэй захрал гэж бидэг тий төлөүлө өдрөдх зөвлөл гэж бас байдаг. Аа гүйддэг цахирал гэдэг маань төлөүлө өдрөдх зөвлллий одоо үүрэг даалгаараа бизнесийнх үйл ажиллагааг дэшэн татчих тийм ээ өргөж явж явуулж ах хэрэгтэй байдаг. Аа гítэл нөгөө нэг төлөүлө одоо нөгөө гүйддэг цахирлын маань хувьд бол яг нөгөө байгууллагын үйл ажиллагаа ингээл доголдол явдаг тийм ээ. Аа тэр болгоныг бол тайлангаараа гоёор илэрхийлж бол бас болох байхгүй юу? Их тайлангууд нь. Аа гítэл яг төлөүлө өдрөдх зөвлөл маань өөрөө За энэ манай байгуулгын ото санхүүгийн юм одоо яг ямар шигэн төвшнд явж гина. Одоо ирээдүйд ямар бид нэр одоо бизнестээ цаашаа ингэж юунд анхаарах хэрэгтэй гэдэг юм бэ? Яг манай санхүү бүртөл үн зөвөр явж байгаа мөн гэдгийг бол нэгсэн тоо гол захяалагч нь төлөл өгөрдөх зөвллийн хүмүүс байдаг ба. Тэгэхээр яг одоогийн байдал дээр болохоор нөгөө амжилтрал дээр яг байгуулуд маань тайлнал нь ямар байдаг уу? татварт бол ерөнхийдөө зориулагдсан байдаг тийм mm. ээ. Тэгэхээр татварын нэг зорилго юу байдгийг? Ерөөсөө байгууллагуудаас айлын хэмжээний татвар авах нь зорилготой байдаг. Аа, гэтэл аж ахуйн нэгжүүдийн зорилго болохоор яах вэ? Ерөөсөө л аль болох татварт бага мөнгө төлөх. Ерөөсөө л тэднийс айл айл тахлын одоо сонирхол тийм ээ зорилго гэж юм бол би болч байгаа юм. Аа, тэгэхээр ерөнхийдөө дийлэх одоо яг амьдрал дээр бол компаниудын тайлан бол энэ татварч зориулагдсан тайлан юм зардал нь худлаа хийгэр өсцөн ч гэдэг юм уу тийм ээ. Яг тэр санхүүгийн тайлан гэдэг зүйлээс бол ул яг үнэн бодитой мэдээлэл авах ямар ч боломжгүй болчихоо. Худлаа тайлан уу ч юм уу. Тэр үнэн бодитой мэдээлэл гэдэг нь өөрөөр юу юм гээхээр одоо тухайн санхүүгийн тайлан ирээдүйдээ одоо ашиг авчрахар байноу тийм ээ. Тоторхой хугацааны дараа энэ бизнес мань хөгжихөөргүй болцсон байноу гэдгийг юм ил тэр одоо санхүүгийн тайлан гэдэг зүйлээс бол мэдчих авах хэцтэй байдаг. Аа. Тэгэхээр яг энэ тал дээр гэх юм бол яг байгууллаг манад яг ага аудит гэдэг зүйлийг бол буруугаар ойлгосон яваад байт. Тэгэхээр одоо энэ дээр бас нэг үзэг сонсогч нүртэ болохоо одоо мессеж хөрөх юм бол аудит гэдэг бол зөвхөн тамга дарах зүйл биш байд юм аа. Танай байгууллага ирээдүйд учирч болох хүндрэл бэрхшээл за магадгүй тэр татуурын одоо янз бүрийн эрсдэл торгуул тийм ээ тэр болгонд жуйрдчлаад танаа дээр ийм юм болох гот байш уу энийгээ засал залруулахаа гэсэн үгнэлтийг дүнэлтийг зөвлөмжийг өгдөг зүйл юм ерөөхэд. Аудити мөн одоо зоригтой гэж ойлгож болно. Бизнес радио 98.9, Magic Choice санхуугийн мэрэгсэн үйлчлэгний төв хамтран бизнес эрхлэгч танд мэдвэл зохох санхуугийн зөвлөгөө 11-р сарын 17-наас эхлэн өдөр бүр 13 цаг 5 минутаас танд үргэн. Таны санхуугийн боломсруулын төлөө. Бизнес радио 98.9. За тэгэхээр аудитын талаар сонирхолтой мэдээлэл өргөцсөн баха гэж бодъя. Дараагийн сегмент рүү орхо. За тийм. Татварын зөвлөх үйлчлээний талаар сонсогчдод зөвлөх мэдээлүүгээ тийм ээ. Тэгэхээр сүүлийн татварын зөвлөх үйлчлэгээ гэж яригддаг болсон. Энэ үйлчлэгийн талаар яг сонсогчдод тодорхой мэдээлэл өгөх юм бол яг ямар ач холбогдолтой байна. За, за тэгэхээр 2012 оны 12 сарын 27-нд татварын мэрэгсэн одоо үйлчлэгийн тухай хууль баталлагдчихсан байна. За, тэгэхээр уг хууль дээр за энэ нөгөө татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэгээ гэж одоо үйлчлүүлэгчийн татвар төлөх үүргээ биелүүлэх түүний эх хуульсны ашиг сонирхлыг хамгаалахад чиглэсэн за мэрэгсэн зөвлөхийн үйл ажиллагааг хүлнэ гэж ерөнхийдөө заасан баг. За тэгэхээр энэ нь доотроо мэрэгсэн зөвлөх үйлчлэгийг бол ерөнхийдөө дурын байвлага хийгээд байдаггүй. Одоо хаасаагуул энэ санхүүгийн тайлан гаргана гэж зар яваад байдаг тийм ээ. А гэтэл энэ одоо зөвлөх үйлчлэгийн буюу энэ санхүүгийн тайлан татврын тайлан гаргах энэ зөвлгөө хүлчлэх үйлчлэгийг гэдэг маань ТМЗ гэсэн өргөтгөл боيو татврын идэвхжилэгдсэн одоо Одоо итгэмжлэгцэн хуулийн этгээдлийн үйлчлэгийг одоо үзуулхийг хэрэгтэй байдаг бахан л тэ. За тэгэхээр яг одоо энэ үйлчлэгийг болвол үзуулдаг Монголд бол одоо 28 аж ахуй нэгж байгууллага байдгийг. За тэр 28 аж ахуй нэгж байгуулгадын одоо нэг нь бол манай компанигаа. За тэгэхээр энэ одоо үйлчлэгийг бас дурын нэг хүн нэгтлэн бодогч бас үзуулдаг байхгүй. За энэ үйлчлэгийг бол татурын мэрэгсэн зөвлөх хүн үйлчлэгийг үзуулдаг. За тэгэхээр энэ дэр зарим одоо хүмүүс маань энэ татурын мэрэгсэн зөвлөх хүн Замуу энэ татвар итгэмжлэгдсэн нэгтлэн бодогч хоёроо ялгаж ойлгод угой л те. Тэгэхээр татвар итгэмжлэгдсэн нэгтлэн бодогч гэдэг маань яг хава тухайн <смайд> одоо нэгтлэн бодогч гэдэг хүмүүс маань мэрэгжлэрээ таваас доошгүй жилээр ажиллаж чий За энэ тодорхой хэмжээний шалгалтууд юу гэж тэнцнээр энэ мэрэгжлийн цол хэрмийг авдаг баг. За тэгвэл энэ татурын итгэмжлэгдсэн нэгтлэн бодогч гэдэг хүн бол тэр татурын зөвлөх хүн гэж бас ойлгож болохгүй. Одоо яг дийлэх одоо яг хүмүүс бол тийг ойлгох зүйл явж байгаа л да. Тэгвэл энэ зөвлөх үйлчлэгээг үзүүлдэг хүн маань бол за хуулийн дээрээ юу заасан байдаг вэ гэхээр Тэгвэл татурын мэрэгсэн зөвлөх гэдэг нь дурын мэрэгсэн зөвлөх үйлчлхүүг үзүүлэх хийх авсан. Дурын итгэмжлэгдсэн хойлын хидгээд дэд ажиллах. Дурын итгэмжлэгдсэн нэгтлэн бодогчийг хилнэ гэж заасан бай. За тэгэхээр Яг одоо эндээс бас харахад аж ахуй нэгж байгууллагууд маань, нэгтлэнгууд маань, замуу удирдлагууд маань, захирлууд маань яг энэ хуулийг бас сайн мэдээгүү танаяг, бас сайн ойлгоог байга. Эн дээр нэг жишээ авах хад сайхан мана тэр нэг байгуулга ирж үйлчлэг авсан юм аага. Тэгэхээр тэр байгуулга яасан бэ гэхээр заа нуу санхүүгийн тайлан гаргана, нуу зөвлөх үйлчлээг үзүүлнэ гэсэн компанид хамдаж очоод одоо тухайн үйлчлэгийг авсан бахан л тэ. Тэгэ тухайн байгуулгата нэг жилийн хугацаатай гэрээ хийсэн гэж байгаа. За гэрээ хийгээд явсан чинь одоо доотрийн алхнас Болта, гэд, нө, та на дээр одоо шалгалт хийхээр боллоо. Та на тайлан тооцооны юмнуудыг үзье гэгээд материалуудыг авсан гэж байна. Тэг зэрэг за тийг нөгөө татврын албанаас ч одоо нөгөө зөвлөг сүрхий компанид хөлөөлөед өгсөн гэдний удирдуулалтанд датор сууж байгаа шүү дээ тийм ээ. Аа гэтэл яг нөгөө нэг нө, ач्तर дээрээ болохоор тухайн байгууллагын янз бүрийн алдаатай тайлanguудыг нь хийцен. Татврын бүртгэлүүдийн зарим нь дутуу хийцен, зарим нь буруу хийцен ч гэтиймүү. Яг нөгөө нэг татврын бизнесийн одоо зөвлөгий өсстой тийм татврын зөвлөх хүлчлээг үзүүлэегүй байсан баг адил торогייסсан чинь тухайн яг нөгөө нэг манай одоо үйлчлүүлэгч байгууллага маань яг нөгөө зөвлөгөө үйлчлэгээ үзүүлэх эрх авсан байгууллагатай хандаагүй зүгээр нөгөө тайлан гаргана гэсэн тийм аж ахуйн нэгжүүдэд хандаад тайлан аргалцсан байгаа. За тэгэхээр эндээс юу үйлчлэх гэдэг юм бэ гэхээр энэ үйлчлэгийг бол зөвхөн зөвшөөрөл авсан аж ахуйн нэгж байгууллагууд л үзүүлэх эрхтэй бай надаа шүү гэдэг одоо хэрвээ магадгүй тийм үйлчлэгийг сонирхох гэж байгаа бол тэр тусгаа зөвшөөрлийн бас харах хэстойн болов гэж нөгөө захирлууд та удирлууд та бас энэ төсв Тэгэхээр яг энэ хуулийн маань одоо гол санаа бол юуг ахуусан бэ гэхээр ерөөсөө л аж ахуй нэгт байгууллагт ашигтай байдлыг хийгцэн. За яагаад ашигтай юм гэхээр 2012 оны 12 дугаар сараас за энэ хууль маань түр баталгдсан гэсэн тийм ээ. Энэ энэ одоо 12 сараас өмн тайлан гаргасан хувь хүн болон хуулийн этгээдэд тайлан буруу гаргахтай холбоотой ямар нэгийг хариуцлагатай талар зохицуулалт зохицуулах тийм хуулийн заалт байгаагүй. Айн хууль батлагдсанаараа энэ тайлан хэн гаргахсын тийм ээ гаргасан хуулийн этгээд нь тайлан буруу гарахтай холбоотой бүх хариуцлагыг хүлээнэ гэсэн хуулийн ерөнс үйл нь байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо хуучин болохоор ногоо нэг цоцлуулах хуулийн залт байгаагүй гэсэн тийм ээ энэ маань ерөөсө одоо тухайн тайлан гаргаад үнэн зөв гаргахсын шүү гэдэг ногоо санхүүгийн тайлан дээр татварын тайлан дээр нэгдүгээр гарын үсгийг хэн зурдгүү гэхээр Ерөөсөл байгууллагын удирдах зурдаг. Тэгэхээр одоо бол энэ нөгөө нэгдүгээр гар үсэг зурж байгаа хүн дээр бүх хариуцлага ногдноул гэсэн үг байна. А хэрвээ энэ татварын мэрэгсэн зөвлөг үйлчлэгээний хуулийн дагуу явах юм бол бол тухайн тайлан гаргасан нөгөө нэгдүгээр гар үсэг зурсан хүн биш тайлан гаргасан хуулийн этгээд нь бүх хариуцлага хүлээж авах ёстой гэсэн хуулийн зарчим байна. Тэгэхээр энэ хуулийн зарчмыг нь ерөөсөл тэр нөгөө ажхуй нэгжид ашигтай гэдэг нь энэгээр илэрхийлэлээр зоомжлоо л даа. Өөрөөр хэлэх юм бол л бизнес эрхлэгчнэр бол цаг зав аа ерөөхдөө их бизнесдэл царцуулана. А энэ харин санхүүийн татврын холбоотой ажлуудыг ерөөхдөө юм мэрэгжлийн зөвшөөрөгдсөн хуулийн этгээдүүд хийлэхэд ерөөхдөө их зэйн хариуцлага боллоо. Өлгомжтой боллоо шүү дээ тийм ээ тайлан гаргасан хүмүүстэл одоо наагд тоор болчихоо та. Нэгэсээд одоо татвар төр одоо юутай холбоотой асуудал бол ерөөхдөө таатаж орхиод тэ зөвхөн бизнес хажилт үзэх анхаарах боломжтой сегмент тэгэхээр яг үйлчлэлгийн талаар дэлгэрүүлэх юм болов уу яг татварын зөвлөх үйлчилгээнд одоо ямар ямар үйлчилгээ хамааратдаг юм бай. За тэгэхээр энэ дээр бол ерөнхийдөө санхүүгийн бүртгэл тооцоо хийх, за санхүүгийн тайлан гаргах, за мөн татварын тооцоолол хийх, тайлан хийх, бэлтгэх тийм э тайлагнах. За мөн одоо нөгөө санхүүгийн баримт материалуудыг стандартын дагуу одоо зэгцлэж одоо ч янзлаж одоо архивлах гэсэн байгаа тийм ээ. За мөн төрийн сан болон татварын байгууллагуудтай тухайн одоо үйлчлүүлэгчийг төлөөлж харилцах юм байна. За мөн татварын зөвлгөө өгнө. За мөн татварын төлөгчдийг одоо өмгөөлөх бас ажил хийгээд дий. Тэгэхээр өмгөөлөх гэдэг нь за яг уу тухайн байгууллага маань өөрөө нэгтлэн та тийм ээ а тайланга гаргаад явдаг татварын шалгалтын дээр очдог. Тэгээд юм татварын байцаагч нар одоо хитрхүү их одоо үндэслэлгүйгээр ингээд акт тавихгаад тургуул тавихгаал байдаг тийм ээ. А гэтэл энэ нь үнийм үндэслэлгүй юм аа, технискгүй юм аа гэдэг тал дээр өмнөллий ажлыг бас энэ татварын зөвлөг хүлж авдаг үзүүлдэйм байгаа юм аа. За мөн давхар дахиад хэлэхэд за нөгөө янз бүрийн эртэл учрахад хойлын дагуу хариуцох хүлээний гэсэн юм бас байгаа л да. Аа тэгэхээр яг татурын татурын зөвлөх үйлчлэгийг одоо тийм анхаарах юм болоо одоо харьцуулахын одоо үүр төр өөр нэгтэй гээд ийм байна тийм. Тэгэхээр яг байгуулгын хувьд бол ийм асуудал одоо гарч ирж байгаа юм л да. Яг байгуулгатай өөрсдийн гэсэн одоо тийм орон тооны эхлэл мод төвчний бавсн дээр өсвөл татурын мэрэгчсэн зөвлөхийг одоо тийм үйлчлэгийг аваад өөрийнхөө байгуулгын тийм бүх татвар тооцоо төр зөвлөдэй ерөнхийдөө даатахад орох нь бага дээр юм биш үү гэсэн тийм одоо ойлголт төрөхөөр байна л да тийм. За тийм тэгэхээр харицуулалт бас хийж багнала л да тийм э за тэгэхээр нэг болвол одоо нягтлантай байх у асхай болвол ийм татрын мэрэгсэн зүйл хөвжлөгөнд одоо хамрагдах у гэдэг нэг харицуулалт хийж үзье за тэгэхээр энэ дээр бол нэгдгээр нь за өндсөн орон тооны ажилтан бол ерөнхийдөө ажлын бүхэн цагаар ажиллаждаг өглөө 9-оос орой 6 хүртэл ажиллаждаг байгаа тийм э харин татрын одоо нөгөө мэрэгсэн зүйл хөвжлөгийн үзүлөх одоо хүн маань бол ажлын бүхэн цагаар болов ажиллахгүй А тухайн одоо 7 өнөхтөө нэг өдөр очиж суудаг чи тэм үу тийм ээ. За магадгүй зарим тохиолдолд болохоор тухайн байгууллагынхаа одоо барим материалуудыг аваад өөрийнхөө ажил дээрээ өөрийнхөө офс дээр одоо хийж одоо ажлаа гүйцэтгэдэг байга юм. Тэгэхээр энүүгээр бас нэг ялгаа бас гараад ирч дээ тийм ээ. За тэгэхээр эндээс харахад бас нөгөө үнөхэрийн том ажил гүйцэтгэтее. Том том компаниуд бол л өөр юм гис нэг талай бахирх. А харин жижиг байгууллагууд бол заавал юм нэг талаа аваад ах шаардлага баггүй юм зөвхөн хүлцлэгийнд л өгчөт ерхдээ эрслэлнээ хараа баг болж таарна гэсэн юм. За мөн одоо орон тооны хэрвээ нягтлантай байхan бол тэр хүмүүрээ бас давхар ажил хийх болов уу шүү дээ, тийм ээ. Бичиг цаас боловсруулалт чий тийм үү. Зарим одоо байгууллагуудаар ингээд харахад нарийн бичиг ажлыг нягтлан давхар хийгээд явуугаад ди. Тэгэхээр бас яг хөө тэр байдлаараа бас давхар ашиглаад явах боломжтой. Харин татварын мэрэгсэн зөвлөхөр бол тийм давхар ажил хийх боломжгүй. Зөвхөн гэрээнд заагсан ажлаа л хийх нь гэсэн үг аа. За мөн баримт зэгцлэлтийн хувьд байна. За тэгэхээр энэ баримт цэгцлэлт бол зал нэгтлэнгийн хувьд бол тухайн нэгтлэнгийн өөрийнх нь ур чадвараас хамаар. Одоо гадуур оло мундаг мундаг нэгтлэн го зүндэй байгаа. Заавал энэ дэр чи бид нар нэгтлэнгуудыг муулах биш шүү дээ тийм ээ. Мундаг нэгтлэн ч байгаа. Аа бас нэг жоохон дутаг дулмагдуу бас нэгтлэнгууд ч бас байгаа юм. Аа тэгэхээр нөгөө нэгтлэнгууд маань өөрсдөдөө ерөөс ойлгомжтой байдлаар баримт тацсан ч гэдэг. Яг ингэж хийхista тийх ёстой гэсэн үйлгэрчлэл байхгүй, дуурайлал байхгүй учраас өөртөө боломжтой. Маа то нөгөө нэгтлэн маань солигдоод явдаг тийм ээ. Дараагийн нэгтлэн орж ирэхтэй. Өө би энэ өмнөх үний хийс юм юуроос ойлгохгүй. Нэгсдээ дахиад хийн. Тэр стандарттайгаа ууш одоо юугаар хэлэх юм бол харуу ханараа л үүдтэй. Харуу ханараа л хэрэгтэй. Тэр гүн л өөрөө ойлгон дараагийн хүн хараад ойлдохгүй ч тийм үү тийм ээ. А ягхоо зарим нэгтлэнүүд бол үнэхээр чигисний лаг хийцэн тийм. Ягхоо баримт цэцгцэлсэн юмнууд бас ирджилээ гэдэг манай юуны аудитын агуулга дээр болохоор. За харин аа яг татварын зөвлөгөөлчлөний хөвд бол хансан царсан Choibalsan гар чигтэй агуулгатай тийм ээ ерөнхийдөө бид нөм үзэхэд ихлэж байна энд ямар сэдв байгуулдаг хөстэй байд тий агуулгын харддаг за энэ санхуугийн тайл нь тэдэс тэдий -дэ хутсан дотор байгаа байх татрын тайл нь тэнд байгаа байх анхаашны баримтууд нь тэнд байгаа байх гэдээ харах боломжтой магадгүй одоо энэ зүйлний иргүүлээ дараагийн нөгөө нэгтлэнд орж ирэхэд бас нөгөө үлгэрлэл дуурайлал бас бос болох юм өмнө цэнтэй зүйл болоод явчиха гэсэн үг л те за цалингийн хувь да За цалингийн хувьд бас айлчлан нөгөө тухайн нэгтлэнгийн хаан уур чадвараас ламар явчихсан. Тэгэхээр тухайн нэгтлэн маань мундаг сайн нэгтлэн байх юм бол 1400 цалинтай байгаа. Аа зарим тохиолдолд бол л дөнгөж шинэхийн төгссөн ч гэдэг юм уу тийм ээ. Жижиг байгууллагуудын хувьд бол бас бага цалинтай ч ус одоо газрууд бас байгаа. Тэгэхээр энэ бол бас ямар байгууллага гэдгээс хамаарна мөн ямар одоо нэгтлэн бэ гэдгээс хамаарч цалин нь янз бүр байна гэсэн. Аа харин татварын мэрэгсэн зөвлөгөө хөүлчлөгэний хувьд одоо нөгөө бүтэн цагаар ажиллахгүй би тэ чирэг тэмэ. Тэгэхээр ерөнхийдөө цалин хүнсний үед тийм одоо яг одооний цаг үеийн үед бол тийм өндөр бол биш байгаа юм. Яг энэ үйлчлэгийн үед. Гэхдээ яг го энэ үнэлгийг тогтоох та яг үгээр тухайн байгууллагынхаа бас цаг хөр янсармаар. Тухайн хідэн салбартайчдын тиймэ борлуулалтын орлого нь их өндөртэй ажил гүйгээх хэвээр үйлчлэгийн төлбөр нь өндөр байна. Аа баг одоо гүйгээх хүмүүс өндөр дуурад байхгүй бас тиймэ. Тодорхой яг байгууллагынхаа үйл ажиллагаа хэр их ажиллагаа шаардж байна гэдэг самаараа төлбөр нь бол янз бүр бас тогтоогд. За ерөнхийдөө бол тийм ихтер өндөр биш гэж ерөнхийдөө айлтгаж бас болно аа. За дахиад нэг жишээнээ хүнд боллоо одоо өндсөн оронтооны нэгтлэн аваад ажилуулхад бид нар ч нөгөө ажлын байр ажиллах нөхцөл боолцоог хангах өгсө тээ тийм ээ. Компьютер, ширээ, сандал. За мөн одоо хаг иргэн янз бүрийн тусламж. За магадгүй нөгөө шагнал урамшуул зэнд дэм юмнууд бий дээ. За адаглал нөгөө санхүүгийн програмыг авч өгөн тухайн хүнээ сургаж өг юм уу. Энэ тохиолдолд их хэмжээний бас зардал гарч идэг. Тухайн компани Аа харин доктори одоо энэ мөрөгсэн зөвлөх хөүлцлэгийн хамрах тат бол эдгэр зөвлөд ерөөсө шаардлага байхгүй байгаа. Зөвхөн гэрэнийхээ дагуу мөн хүсээ авбал явчихна гэсэн. За бас нэг юм Монхо аим байгаа юм аа. Одоо Монхо аим ч гэдэг юм уу. Зарим тохиолдолд тэ одоо нэгтлен gud мөрдөг байхналаа. Баа мурн гэдэж одоо магадгүй нэг газар ингээд тайлангийн гараал хийгээл зарим хүмүүс ч одоо яг үндсэн орнотоны нэгтлен байхгүй нэг хүн дээр очил тайлан гуугаар гаргуулцдаг. Тэгээл нөгөө хүнээр нэг жил ингээд бүтий явуу хийлгээлдэг. За <coughs> би <coughs> нэгтлентэй <coughs> нөгөө уурал болго миний тайлан гараад өгд хүн байгаа гэж бодоо яваад байдаг. За эргээд яг татврын шалгалт болохоор дуудагд. За энэ тайлан гаргасан юм аа. Бид нар тэ одоо хамгаалах ёстой. Гэтэл нөгөө нэгтлэнгоод нь яг тэр үеэр нуцаа салгаад утсныхаа дугаараас болоод таг алах болчихдөг. Одоо яг манай байгууллагын хувьд бол агүй хэм жишээнүүдтэй хүмүүс ирж одоо асуудлаа шийдүүлээд явдаг л да. Тэгэхээр яг ийм одоо асуудал бол татврын мэрэгсэн зүгэл хүлжлгэнийн хувьд бол байх. Харин иргэд ин ман өөрөө цаана хуулийн дагуу хариуцлага гэдэг зүйл байгаа учраас ямар нэгэн байдлаар ин бултах, мороо хата тийм асуудал ёрсо байхгүй байга. Тэгэхээр энэгээр илүү таас сул талууд одоо аль аль талдаа байгаа гэж ойлгож олон та. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр манай студид ирж чадсан сонигчдээ манай бас хэрэгтэй мэдээллийг өгсөн та бүхэнд баярлалаа. Өнөөдөр манай студид Magic Choice санхуугийн мэрэгсэн үйлчлэлгээний төвийн мэрэгчтнүүд болох Мөнх заяа, Алтан зуулнаар өргөдөнгө өгч та бүхэнд мэдээ мэдээлэл хүргэлээ. Баярлалаа. Business Radio 98.9 Magic Choice санхуугийн мэрэгсэн үйлчлэлгээний төв хамтран Business эрхлэгч танд мэдвэл зөвхөх санхуугийн зөвлөгөө. 11-р сарын 17-наас эхлэн өдөр бүр 13 цаг 5 минутаас танд хүргэнэ. Таны сахуугийн боловсруулалтын төлөө. Бизнес радио 98.9.